За, hello guys, энэ дэмжлэгч байна. Энэ дэмжлэрлээ явах гэхээр Roblox дээр их нэг update ирээд нь штэ, агсанд гардаг. Тэгээ тэр update үүдийг баг бүгд нь үзнэ. Тэгэл like and subscribe дараарай, бичлэг эхлэхээс өмнө. За, эхний Plants vs Brainrot. Тэн чи үлээ. Энэ хамаагүй маань. За. За, юу болж илаа? За, Plants-ийг эхлээ харнаа. Шинэ юм гарсан байна уу? За, гараагүй. Star Fruit-с өөр гараагүй. Өөр Gear Shop. Gear Shop дээр өөр юм гараагүй. За, нэг аюу цавчи. А, season pass нэрээ гарсан гэдэг би сайн хараад бүр гайхсан. Тэгээ ямар юмны бананы seed гинэ. Тэгэхээр токен өгөх юм. Энэ токеноор яах юм бол токен өгөх юм байна. Тэгээд нэг хитэн замдгүй дундаа юм өгөх юм байна. Үгүй ээ. Оо, юм юм бэ, мэдгүй, ямар сонин seed вэ? Size potion. Аа, size potion гоё юм л шүү дээ. Гоё юм шиг үл шүү дээ. Egg, premium egg. Okay, энэ гоё гоё юм өгөх юм байна ер нь бол. За, тэгээд өөр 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 зэнд нэг цав хадгалчих. За, open eggs, egg, egg, egg надад зөвхөн энийг бол биелүүлчих хэрэгтэй. За. Юм шиг. Нэг аваад. Тэгээд за маа. За, ингэж болоо энэ хураа. За, энэ бол ингэж болчихж байгаа юм байна. Аагүй, 10 байсан юм. Oh my God, I'm so dumb. 10 байсан юм шүү. А, энийг нэг ингэ явна да. За, нэс нэс. Сквал мэдгүй ямар юм. Энэ чи зүгээс илэгтэй юм унахгүй дээ. Тэгээд өөр ч юм унахгүй. За, энэ юу? Corrupted plant plant за, мэдгүй мэдгүй, pantry. Before corruption 100 HP, after corruption 1000 HP. Юм HP нэмж юм бахсаа. Give plant гэнэ, okay. So plant өгнө. За, идлээ өгье. За, энэ байгаа энийг авчихтаа, нэг авчих, нэг авчих. За. 5 мэт гинэ. За, энийг юу нээжлээ. За, эдгээр бол хэвээрээ, энэ хэвээрээ. Энэ хэвээрээ. За, witch potion, king lemon seed. Оо, энэ гоё юм хөмш. Энийг хийлээ, энийг хий. Энийг хийх юм шүү, энийг хийх юм шүү. Witch potion гэсэн king lemon seed. Okay, шууд энийг хий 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 хий. Амар юм болчихлоо. За, идлээ юунаас заръя. Гараад л энэ corrupted carnivores үстэй тий. Тэг дэмэж нэг загасаал, тэгэл HP нэгсэн юм ихсэн гэж юм шиг, тэгэл HP нэгсэх бахтаа гэсэн, өөр юу гэсэн. За, энэ ч яг уу. Тэгээ мат юуч potion авцсан. Одоо нөгөө нэг бусад юмнууд нь хүлээж байна. За, болсон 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 болсон. Shiny base card, okay. Энийг сэтлээ нээж хэрэгтэй. За, chain lighting, chain plant friends, okay. За, тэгээд авсан авсан. За, king lemon, тэгээд witch potion. За, энэ witch potion яадаг гэдэг үзье заяа. Witch potion-ыг яадаг вэ? Энийг хэдүүлээ үзье. За маа. Юу вэ? Тэр доор гардлээ. Oh my God, энэ яг нөгөө нэг хэрэгтэй юм байсан. Шал хэрэггүй өрчлөн. Чи одоо нөгөө нэг ингээд plants аа сарж штэ. Plants аа яг тарж байх үедээ яг энийг ингэж тавиад, тэгээд oh my God, тэгээд witch гээд mutation тэй болох байсан юм байна. Тэр энэ яг шаардсан байгаа байж байгаа юм. Тэр яатсан бэ гэж хат. Oh my God, шал хэрэггүй үрчглээ санийхаа. Би идэрч явах тэ тэгэл. Одоо бодоо болохгүй шүү дээ. За, тэгээд эхний Plants vs Brainrot update бол нэг иймэрхүү байна. Дараачих руу орцгоё. За, next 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 game, Grow Garden. Grow Garden руу ороогүй, Grow Garden-аар бичлэг хийгээгүй маш удсан маань. Тэгээд. Тэгээ ороогүй харуул ингээд 56 өдрийн өмнө сүүлд энэ хэврэг орсон байна. Тэгээ хаяа хаяа орсон л гэхдээ slot 2 руу ороогүй. Slot 3 гарсан байна. Энийг авчи. Таад бол тоглож байгаа бах. Гэтэ би бол тоглохгүй болцсон баг. За, seed харъя, seed харъя, seed харъя. Seed мэднийг яасан бэ? Харъя л. Сонирхолтой. Юу нэ? Buttercup seed. Тэгээд өөр юу байгаа юм бэ? Sunflower. Хм? Sunflower ингээ за, яриа өөр л л та. Тий, яриа өөр л. Гэтэ арай шүү. Арай шүү, sunflower гэх. Crimson Thorn, за, энэ ч явах. Zebra Zinkle. Тэгсэн Octoblue. What юм? А, энийг бол харсан, энийг бол харсан. Энэ нь л айгуу гоё юм лээ. Айгуу гоё гоё юм шүү өгдөг юм лээ. Тань юу вэ? Энэ ч явах. Энэ юу ах вэ? Нүн чи юу яах вэ? За, season 2 гэж байна. Энийг яг харсан юм. Тэгээд Armadillo-г нь авсан. Тэгээд тэр нь шууд хэдэн минут болоод шууд намайг Armadillo болгонгууд өхрүүлт юм билээ. За, эдгэр чинь их онц юм биш үү? Их гоё юм өгөх болох. Гэтэ би нэг яахгүй. За, энэ юу лээ? Миний achievement. Өө, юу дарч. Өө, яач юу вэ? За за за. За, энэ өөр чи юм байхгүй. За, guide руу ороод миний achievement. Halloween event. Halloween event бол би бас байсан. Нэг удаа байсан байсан. Тэгээ сафаригаар нэг ганц удаа л, хоёр удаа орсон юм мартаж. За, тэгээд өөр юу лээ? Тэгээд хаашаа зааж та. За, тэгээ өөр байхгүй. За, тэр нэг гэрэл очиж, тэр гэр дээр болсон байна. За, энэ бол гайгүй. Өдөр тийш гараад ирсэн шүү дээ. Анзаараагүй юм шин. Тэгээд Pet Lead бас тийш ороод ирсэн байна. Trading Tech хамгийн сүүлд орсон байна. Сайн уу? Исак, Исак ч үлээ. Йоо, миний болчихлоо, юу лээ. Fence, fence нь, за, энэ надад байгаа юм нэг байгаа юм. Craft, craft дээр ч хэлэхтэй байхгүй гэсэн чи юу вэ? Yarrow, hollow bamboo. Энэ ч яг. Энэ чинь Silver ингээд golden ingot. Хаа? Silver pig, golden piggy. Нэг ямар юм вэ? Тэгсэн Chimera stone. Сайн мэдгүй. Gem egg. Хаа? Юм gem egg, gem egg гэж бас байдаг л үү лээ. Тэгэл pet ийг харъя заа. Pet eggs. Pet shop харъя. Gem egg биш үү? What? Ямар яг би харж ил юу лээ. Гайхчлаа. За, энэ ч явах уу? За, мөтөш минь харъя. Аврора. За, бусдад нь ихэнх зарим хэсэг нь хасагдсан байна. Нөгөө нэг gold, gold биш тий. Би юу хараад байгаа юм бэ? За, мэдгүй. За, тэгээд энэ юм уу? Энийг би харж байсан санагдаад юм лээ. Pet age break. Pet age break маш. Чи юу лээ? За, энийг бол мэдэхгүй юм шүү. Энийг бол мэдэхгүй байна. Тэгээ 100 level, 100 настай гэсэн тийшээ. За, энийг бол мэдэхгүй. За, энэ гол руу очие. За, гол. Санийхыг бол харж ирсэн л баг. Энэ яадаг юм? New trade, юм trade. Тэгсэн blueberry-гээр medium toy бол 25 шиг blueberry-г 3 medium toy болгоно. Тэгээд тэний харъя та, юу байх юм бол авч. Show me trade reward, okay? Зари strike 1, strike 2 гэснэ God turtle, large toy. Юм уу тэгсэн gem egg, gem chest. What? Энэ ямар амар өөрчлөж бай тээ. Оо, тэг X-ээр дарангуй цаашаа дарагдаад байгаа. За, тэг харъя л та өөрөө. Тэгээд ямар ч trade хийх юм заяа. За, trade хийгээд, тэгээд нэг strike аваад, тэгээд хэзэн минут дотор бах strike аваад, тэгээд reward авах юм шиг байна. Энэ бол яг ойлгомжтой л юм. Зягаас тэгээд энэ дуслаа. Тэгээд дараагийн тоглоом руугаа автыг үзье. За, сүүлийн тоглоом Steal a Brainrot байлаа. За, энэ бол нэг шоу spin гарсан байна. А, энэ fishing би харсан. Нэг керосин хас харсан юм аа. Айгу гоё юм бил. WRL. А, энэ дөрөвтэй байж ээж тэгээд энийг авах юм байна л да. 9 цагийн дараа гэж байна. Coin shop чиглээ. А, энэ юм биш шүү дээ. Ямар нэг юм бэ. За, энэ биш. Trade. А, энэ л зүгээр trade л юм. За, нөгөө нь юу нь болсон гэтлээ. Тэгээд 10 item түлээгээд тэгээд болчлоо. За, тэгээд барьж үзтээ. Яагаад вэ? Яаж барих юм? Fisherman ээ. Яах юм? Frozen rod. Энийг авчилт 2x luck нэ. Зэн нь л гоё ш. Энийг барь барь. Яаж барь? Яаж барих юм? Тарахгүй юм шүү дээ. Аа, hold хийх юм. Hold хийж байгаа. Нөгөө нь luck charge хийж байгаа л тэгэл барих юм байна л да. За, тэгээд дарсан, дараа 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 дараа. Энийг л харсан харсан. Энэ бол аягүй гоё юм бэл. Бум. Bananita dolfinita. Ээ, bananita dolfinita гэнэ. За мэ. Одоо барьчаад эргэж өгөх харж хөдж болохгүй юм. Яаж миний утас амар гацаад шүү bro доорс. Арай л аимшигтэй гацж байна. Арай л амар гацж байна. Дараа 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 дараач. Дарагдаач, ямар амар гацд юм бэ? Яаш нөө зүгч, what? Юу slap дуграад яваа. Хүн байхгүй шүү дээ. What the fuck, юу болоод нэ? Ямар ч хүн байхгүй. Байгаа сервер ганцаар аваа. Private server гэж байна. Тэгснээ нүсэн slap гарч ирсэн, зөгчдөг шүү дээ. Orcalero orca. Los orcalitos. Trulimero trulicina. Blueberrini. Dreyfus medusi. Emotional damn it! Оо, би сая хальт хараад бүр таньчлаа сая бүр. Яг доороос нарсан чи яг нэг secret харагдаад, oh my god, би сая шууд шууд таньсан тэхүү бүр. Шууд хараал үү гэж явлаа л та бүр. Crappo limonetta. Bananita dolfinita. Bananita dolfinita. Puffball. Trippi troppi troppa. Trippi troppi. Bananita dolfinita ball. За, тэгээд ийм бит юм барилаа та тэгээд. За, бичлэг маань дуусч байна. За, тэгээд саяных шиг Steal a Brainrot-оор тэгээд гоё баахан загас барилдаг бичлэг хийхээ хүсвэл тэгээд like, subscribe дараарай. За, тэгээд энэ удаагийн бичлэг чинь юу дуусч байна. За, тэгээд энэ бичлэг дууссан үзсэн бол тэгээд нэг гоё шүү тэгээд. За, тэгээд like, subscribe дараарай. Тэгээд дараа дараагийн бичлэг рүү уулзтлаа. Түр баяртай, guys. Bye.